Аа. Аа, зүг. За, шүүсэн шахнаа. Гэл Миний шив шиг. Аа? Тэр Ямар ч байсан хугацаандаа амжаад гарч ирсэн, баяр. Баярлалаа. Өмнөхөөсөө илүү сайжирсан байна. Баярлалаа. Мундаг мэргэжил хийсэн. Тэ. Тэгээ баялах болоогүй. Тэ. Тий. Одоо газардуул болсон гэж л. Яхаараа ганцхан энэ тэр нүргэсэн байхад гэж дууддгийг. Мэдэхгүй, одоо чи тэрэл одоо би чамайг шалгаж. За, яв уу? Би заах үедээ заасан. Багш өөр моторын тавьчих юу? Тий. За, би за. За. За, эхэлье. За, эхэлье. Аа, хоёр дахь сануулгаар, за, хаалт бай алдаагүй, хаалгын асуудал байгаагүй тий. За, нэг. За, цэвэрлэгээ хийгдээгүй. Эхний хагас дээр хийгдээгүй. Хийгдээгүй. За, хоёр дахь хагас дээр сануулга байхгүй. Ой, энэ юу? Хоёр дахь хагас дээр цэвэрлсэн. Хоёр дахь юу? 0 юу? Хоёр дахь 0, дараагийнх нь нэг нь нэгэ оноогоо авчээ. За, дөрөв дэх нь сүүлийн хагас ажлын байрны Гурав дахь нь яасан? Цэвэрлсэн. Цэвэрлсэн, оноогоо авсан. За. Гурав дахь нь. За. Таслагчны эрдний хамгаалалт хийсээс хийгээгүй шүү дээ. Хийгээгүй тий. 0 оноо. За, 0. За. Аа. Хэдэн оноо хийсэн? Хоёр оноо. За. За, бүх цаг хаалтууд тэжээлээс өмнө бүрэн бүтэн байдалд хийгдсэн цаг байх. 4 0. Бүх таг хаалтууд тэжээл өмнө бүрэн бүтэн. За, бүгд хийгдсэн. Таслагчийн 9. Гурван фазын хоёр фазыг хооронд нь солиход л эсрэг чиглэл дээр. За, солиход эсрэг чиглэл дээр нь ер нь яг цаанаа яг ямар процесс яваад байгаа вэ? Цаанаа Тэрийг тайлбарлах тий. Яагаад гурван хоёр фазыг солиод байгаа юм? Солиход эргэлтийн чиглэл солигдоно гэдгийг чинь хүлээн зөвшөөрч чинь заяа. За. Цаанаа яг ямар процесс яваад байгаа вэ? Ороо мөнгөн дээр ирэх хүчлийн юу ял өөрчлөлттэй. Соронзон хорны эргэлтийн чиглэл солигдчихож байгаа байхгүй юу? Тийм учраас тэр роторын эргэлт солигдож байна гэсэн үг шүү дээ энгийнээр. Яагаад дулааны релег ашиглаад байгаа юм гэсэн үг юм? Тийм. Дулааны реле нь болохоор нөгөө нэг ерөнхийдөө хөдөлгүүрийг халалтаас хамгаалах. Яг тэр хөдөлгүүр халаад байдаг юм. Нэг ёсондоо өөрийнх нь даах хэмжээнээс илүү хүнд хэмжээгээр ажиллуулахаар эсвэл удаан хугацаанд ажиллуулах. Дулааны реле ачаалал байхгүй болохоор яадаг юм, салдаг юм уу, нийлдэг юм уу? Ерөнхийдөө салгана. Удирдлагын схемийг салгана. За, нэг яа. За. Ийшээ. Дулааны реле дээр онцлог зүгээр хэлье заяа бас. За, энэ За, энийг уншиж. За. За, уншиж. За, надад тайлбарлаад. За. Одоо уншиж явчих уу? Энэ нь болохоор загвар нь. Тэгээ энэ болохоор 0.75 кВт-д ажиллана. 50 Гц-ийн давтамжтай ажиллана. Тэгээд энэ болохоор үйлдвэрлэгдсэн он эргэх хурд нь. За. Тэгээд энэ болохоор 19 1.9 ампер. За. Гүйдэл авах. За. Чадaltaй гэх юм уу юм дээ. За, мэдэхгүй. Энийг сайн мэдэхгүй. Тэгээд ямар ч сан IP 55 буюу олон улсын IP 55 хамгаалалттай. IP гэдэг нь 55 гэдэг нь юу гэж байгаа юм? Олон улсын хамгаалалтын зэрэглэл. Аа. За. Тэгээд энийг бол мэдэхгүй юм За, тэгээ явуул та за. Мэдээ хэлэл явуул. Хэд 220 хөдөлгүүр үү 380 хөдөлгүүр үү? 380-ийнх. За, 390 30 байна. Хэд байх вэ?.